Өгөгشتэй Монголын үндэсний нийтний радио телевизэс зохион байгуулж байгаа гурван нэмэх цовром хилцүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. За бид энэ удаад боловсруулын салбарт өнгөрсөн 3 жилд хийж хэрэгжүүлсэн ажил за тулгурч үе сорилтуудын талаараа ярилцхаар зочтой ураад байна. За манай өнөөдрийн зочноороо боловсруулах шийдлийн ухааны сайд инх хамглан за боловсруулын ерөнхий газрын дарга ням очор За боловсрол шинжилгээний яамны газрын дараа ойинаа наар хөрлөлтэй ирсэн байна. За надтай хамт нэвтрүүлгийн хөтөлхөөр Монголын үндэсний нийтний телевизийн нийгэм эдийн засгийн бодлогын нэвтрүүлгийн албаны сэтгүүлч цэвэг хэрлэн. За Монголын үндэсний нийтний радиогийн хүүхд залуучуудын ердөө акцийн редактор Наран Гэрэл нар ажиллаж байна. За тэгэхээр өнгөрсөн 3 жилийн хугацаанд яргдаг нэг зүйл бол ос хуутд одоо сувлааны цэцэрлэг байхгүй боллоо гэдэг нь бас хүн мэ, болго мэдчихэж байгаа тийм ээ энэ бодлогын одоо ямар алхам хийж энэ шийдэл төрөв за нөгөө талаа бид нэ 2 3 жил ингэж явж байгаад буцаад нөгөө сувлааныхаа юм руугаа орчих вий гэсэн энэ болгоомжлосоо иргэд эцэг эхчүүдэд байна тийм ээ энэ талаар их юм хэлэхгүй Тэгэхээр хөөе манай боловсролын салбарт одоо тулгамдчихжээсэн <тэ>, тооч тулгамдчих байгаа хоёр асуудал нэг нь бол энэ сургууль цэцэрлэг хүртээмжийн асуудал За тэгэхээр одоо яавал цэцэрлэг насны бүх хүүхдүүд одоо цэцэрлэг бүрэн хамруулах вэ гэдэг чих том бодлого байх хэвэл л доо. А нөгөө талаас энэ 3 жилжин сургуулиудын одоо сургуулиудын тогтолцоог яаж халах уу гэдэг энэ бол хүртээмж талаас. А нөгөө тал нь бол одоо боловсролын чанарын асуудал тийм ээ. Одоо хот төвөгийн сургуульг ялгаа, холын сургууль, төрийн сургуулийг ялгаад одоо арилгаж хамгийн сайн цэцэрлэг, хамгийн сайн сургууль бол одоо гүрт ойрхон сургууль цэцэрлэгтэй болох тогтолцоог яаж хийх вэ гэдэг энэ бодлогын том шийдлийн асуудал бай эн засгийн газрын одоо мэдээч зөвхөн том сэржлийн бодлого явьж байгаа. Тэгтээ хамгийн том одоо сэржлийн бодлогын нэг бол энэ боловсролын салбарт хийсэн боловсролын шинэ сэржлийн одоо бодлого гэж ойлгож байна. Тэгээд яг бад бид нар яг бид нар ч одоо засгийн газар байгуулагдахад ковидтай хөл хорөөтэй сургууль цэцэрлэг хаацсан байсан ийм үе таарсан. За тэгээд одоо 21 оны 9 сарын 1-нд чи бид нар одоо сургууль ямар хэлбэрээр нээх үү, нээхгүй юу үргэлжлүүлээд одоо халттай байх үү гэдэг чинь бол нийгмийн доторд засгийн газрын доторд их өөр өөр байр суурьтай байсан. Гэлэхдээ ямар ч ачаасаа одоо бид н 5 9-ийн зарчим гэдэг оо стратеги баримтлаж сургуульц төрлөг нээсэн. Гэтэл сургуульц төрлөг нээхдээ нэг онцлог нь бол бид н 2 том ажлыг хамт хийсэн байна. За 2 дууст нь бол олон жил одоо явж ирсэн үдэнцээ гэдэг хөтөлбөрийг нэгээс 5 дахь удаагийн үдэн хоол болгож одоо нэвтрүүлж сургалаа нээсэн гэж ойлгож болно тийм ээ. За нөгөө талаасаа бол энэ Улаанбаатар хот голц хүм ам төлөрсөн газроотроо чицэрлэг суглааны чицэрлэг энэ тохиолдолд байсан шүү дээ бид нар 2 жилийн өмнө тийм ээ за тэгээ энэ суглааны чицэрлэгийн тохиолдлыг бид нар яаж халах вэ? Ямар шийдлүүд байх вэ гэдгийг бид нар засгийн газроо нүгэл ярилцсан. Одны өдрлөгүүдтэй ч гэсэн ярилцаад. За нэгдүгээр нь бол Улаанбаатар хотод бол одоо чицэрлэг барих гээд газргуулч очод байна. Газргуу тийм ээ. За хоёрдугаар асуудал бол юу вэ? Ерөөсөө энэ хамран сурах тойрог гэдэг ойлголтууд ерөөсөө байхгүй юм байна. Одоор гүнзөндөө судлагын орчин нь бол өглөө энэ твөгжрлийн чинь багхгүй 30-аас 40% нь бол энэ хүүхдээ сургалц цэцэрлэгт өргөх ч гэсэн ийм л одоо ажиллах самын хязгаар байгаад таштай. Гэх мэтлэн гээд ингээд нийгмийн энэ цэцэрлэгэн сургалтын цэцэрлэгийн тогтолцоог халахд бол цаана их нийгмийн гол асуудал руу шийдвэрлэгдсэн багхгүй. Өөрөд төвөгжрлийн асуудал, 2-р дугаарт хамгийн сурах тойргийн асуудал, 3-р дугаарт энэ боловсроллог давсан хэл ахвал асуудлууд гэх их хэмжлэн гэр их нуугдам их олон асуудлууд байсан. Тэнийг одоо ил болгож одоо хэлсэн. Тэг бид нар одоо энэ нийслэлийн томохон цэцэрлэггүй байгаа хороолууд за гэр хороолол дотор байгаа энэ цэцэрлэггүй байгаа энэ хороолууд дээр яаж одоо цэцэрлэг шийдэх вэ гэдэг нь их том шийдэл байсан. За энийг бол одоо мэдээж газаргын одоо юунууд дээр томохон хороолууд дээр мэдэр одоо орон сууцны нэг давхрын орон сууцуудыг одоо төрөөслөй хөдөлж авах тийм ээ. За ингээд одоо сургау ёоны төрэн цэцэрлэгүүдийн салбар цэцэрлэгүүдийг одоо байгуулах. За хамгийн гол асуудал бол энэ төр хувийн ишлэлийн түншлэлийн хэлбэрээр бид нэр хийж чадсан ба. Тэгээд ягаад би төр хувийн ишлэлийн түншлэл гэж нэржж байгаа юм бэ гэхээр манай үндсэндээ бол Монгол улсч нэг 1500 орчим цэцэрлэг байв штэ. За тэрний ч баг үндсэндээ яг оо нэг 1000 орчим нь бол төрэн цэцэрлэг 500 гар нь бол хувийн цэцэрлэг байна. Тэрс манай Улаанбаатар хотод байсан хувийн цэцэрлэгүүд төрч баг үндсэндээ а ашиглалт муутай байсан одоо 10 10-аас 12 мянган хүүхдийн судалгаа боломж байсан гэсэн үг хэвгүй. Тэр бид нараас хэлж чаддгаас. Гэвч л нөгөө талдаа бол 30 32 мянган хүүхд тууд цэцэрлэгт гадна үлддэг. Тэмчиж хоочтой алганы гадна үлддэг юм байсан. Тэг бид нар судалгаа хийгээд за ямар ч байсан хогийн цэцэрлэгүүдтэй хамтарж ажиллаад хогийн цэцэрлэгүүдийн одоо санхүүжлэх, их хүүхдийн хүнс зардалыг 2 дахин одоо үржүүлж өгөөд дээрэс нь одоо хүүхдийн холныхны мөнгийг өгөх юм бол хогийн цэцэрлэгүүд одоош энэ хүүхдүүдийг авах юм боломжууд байх юм байна гэдэг эндээс нэг 10-12 мянгаах тийм 10-12 мянган хүүхдийн боломжийг гаргаж байгаа үйлчилгээтэй хамт хэрчсэн. 2 дугаарт нь бол миний төрөउने хилдэг нөгөө цэцэрлэггүй хороод хороолууд дээр бол нөгөө түрээсээ байшин халдтаж авах. За 3 дугаарт нь бол нөгөө байгуулгын цэцэрлэгт тогтөлцөө бид нөгөө Монгол улс бас бий болгосон гэдэг. Ийм 3 4 одоо шийдлэр ингээд энэ асуудал шийдэгдсэн. Тэгэ дээ энэ ч хоёрхан жилийн ажил биш шүү дээ. Тийм үү? Нэг жил одоо бас үргэс авсан юм шиг сайхан болохгүй. Чаашаа бол баян одоо үргэлж энэ цэцэрлэг асуудал болвол одоо яг энэ хэлбэрээр шийдэгдэл явж ах ёстой. Тийм учраас энэ цэцэрлэг хүртээмжийг шийдэх чиглэллүү бид нар чинь засгийн газараар 3 4 удаагийн одоо шийдвэрүүд гаргаад одоо ингээд баг үндсэндээ шинэ хороололлууд одоо хүлээж авхад, улсын комисс хүлээж авхад ямар ч ясэн сургуульгүй цэцэрлэггүй хороолол бод хүлээж авдаг энэ тогтолцоог бид нар хайж чадсан гэсэн үг. Тэгээ. За тэгэхээр Сая одоо энэ ковидын үеийн сургалт 59 гэсэн хэрсэж байна шүү да. Одоо нөө цахимаар хийсэн гэж. За энэ дээр нийгэм за нийгэм гэхээсээ илүү ер нь эцэг гээ одоо хүний хувьч гэсэн харахад энэ захим одоо сургалт маань яг чанартай байж чадчихэв нү. Үнэхээр одоо энэ хоцрол энэ захимаас болж байна гэдэг маш их асуудал хэрэгжиж байна. Эн дээр одоо яг таний яг өнцгөөс харахад ямар ажиллаж байна. Яг гоо ер нь яг бид нар энэ одоо би сай дээр төмөлдөгдөж ирээд ингээд